Төрийн анхаарал халамжийг Ахмад бүрт тэгшүрнэ. Чи барах уу? Үгүй. Монголын Ахмадын чөлөө толгойн баас ихч. Аа, баас нь чич ёстой. Ман төрдгөө, манийгаа мартдгөө ардын элчтэй. Бидний төлөө ганц үг хэлжсэн, хоригдж, баригдж үдсэн зоштой эмгтэй байхгүй. Тийм болохоор энэ удаа би баас ихч санал өгнө. Яг тийм. Хөөе, могош. Оо, бүр одоо бүр таа хай. Гүй би юг танаар сосорч ийдэг. Гэлгийн баасынгийн төлөө саналаа өгсөө. Улсын их хурлын 49-р тойрогт Бигдан нэр дэвшил. Гэлгийн баасан.